Сэмэтэно хамар хөтөл YouTube channel-д манд автамарл энэ удаагийн бичлэгээрээ сэтгцийн эрүүл мэнд ямар чухал болохыг харуулахыг зорьлоо. Энэ удаагийн бичлэгний гол сэдэв бол Nico Cara Avocado буюу Nicholas Perium. Тэрээр YouTube дээр 6 савгаараа дамжуулан нийт 7 сая дагагч 2 тэрбум үзэлтийг цуглуулж чадсан амжилттай мукбангер YouTuber боловч түүний энэ амжилтын цаана түүний сэтгцийн эрүүл мэнд болон бие махбодын эрүүл мэнд маш тодор эрэгдэх учиртай. Сүүлийн үе тэрээр бичлэгүүдээрээ үзэгчдээ их буруутгаж байгаа. Та нар байгаагүй бол би ийм болохгүй байсан. Та нар намайг ийм болгосон гэх мэтэр үзэгчд рүүгээ бурууга чихэж байгаа юм. Иймээс түүний амьдралын түүхийг жишээ болгон сэтгцийн эрүүл мэнд яагаад чухал болохыг гэрлээ. Nicholas Perry 1992 оны 5 дугаар сарын 19-нд Украинд төрсөн, бага насандаа Америкийн нэгдсэн улсад өршлөгдөж, Филадельфиа хотод өсөж төрөнсөн. Тэрээр хөгжим сонирхолтой буюу тэр дундаа хийл хөгжим дуртай. Хэрвээ түүний та бүхэн виган байсан гэвэл итгэхгүй. Анх найз залуутайгаа виган Facebook group дээр танилцсаж байсан бөгөөд түүний найз залуу түүнд YouTube channel ажиллуулахад санал болгосон учраас тэрээр 2014 онд виган амьдралын хим маягийг үзүүлсэн Nico Cara Avocado YouTube channel-а нээжээ. Нэгнээсээ л айгүй виган байгаа биз. Ингээд 2016 онд тэрээр виган нийгэмлэгээс гарч виган биш болохоо мэдэгдэж байсан. Яагаад виган байхаа болсон бэ гэвэл виган хүмүүс маш токсик, хортой хүмүүс бөгөөд виган амьдралын хим маяг бол яг л сэтгцийн өвчлөл шиг тийм тэнцвэргүй байдлыг түүний сэтгэл зүйн эрүүл мэндэд авчирсан учраас тэрээр виган байхаа болсон гэж бичлэгэн дээрээ дурджээ. Энэ үеэс түүний мукбангер болох замнал эхэлсэн. Тэрээр анхны Америк нэгдсэн улсын эрэгтэй мукбангеруудын нэг бөгөөд хэдхэн 7 хоногт 50,000 үнэлт авснаар түүнийг цаашид ийм төрлийн бичлэг хийх төлш болжээ. Анх тотой мөрөн дээрээ суулгаад хоол идэж байгаа бичлэг хийдэг байснаа сүултээ хит экстрим эдлтийн бичлэгүүдийг хийдэг болсон. Эдгээр нь шарсан, хуурсан, янз янзын төргөн хоолноос гадна янз янзын сонин, ногоон, цэгэр өнгөтэй хоолнууд байна. Энэ нь маш их үзэлт дагагчид түнд өгсөн боловч эргээд түүний сэтгцийн болон бие махбодын эрүүл мэндэд асар их нөлөөлсөн буюу тэрээр анх 68 кг байсан ч энэ жингээ 2 дахин үржүүлж 150 кг болтлоо таргалжээ. Тэрээр өмнөөсөө болж хавирга хугалж унтах та сайн унтаж чадахгүйгээс болж хүчил төрөгчийн маск зүүдэг болсон бөгөөд сүулдэ бүр алхаж чадхаа байгаад скутер хэрэглэдэг болсон. Гэсэн ч тэрээр эрүүл мэндэрээ динжин тавьж огт зогсолгүй бичлэгүүдээ хийсээр л байлаа. Түүний бичлэгүүдийг хүмүүс хоёр шалтгаанаар үздэг. Нэгдүгüүрт нь их хэмжээний экстрим хоол үзхийг хүмүүс хүсдэг. Хоёрдугаарт түүний савангийн дөрмөт уянгийн халилыг хүмүүс үзэх дуртай. Тэрээр бичлэг бүртээ уйлж, галзуурч, инээж, ууралж бүр нөхөртөөгөө байнга хэрэлдэг. Бараг 7 хоног болох нөхөртөөгөө салж нийлдэг гэж хэлж болно. Энийг нь хүмүүс их үздэг аж. Харин YouTube бол эргээд энэ бичлэгнүүдээс олж буй мөнгнөөс нь хувь авдаг учраас түүний бичлэгийг бусдад их санал болгодог алгоритм ажилладаг юм байна. Хит их хил аманд өртдөг буюу бусад YouTube-дтэй бас маш их муудалцдаг. Тэгээ иннээсээ болоод хит хитэн сувгийнхаа мөнгө олохыг нь хаалгасан учраас олон сувг тэрээр нээсэн байна. Тэгвэл энэ бүхэн яг юутай холбоотой байж болох вэ? Түүнийг баг байхад нь ээж аав сэтгэл зүйчд аваадсан бөгөөд 7 настайгаас сэтгэл гутралын юм ууж эхэлсэн. Тэрээр анхаарлын төвд байх маш их дуртай гэж өөрөө ярьсан байдаг. Мөн дуулж, бүжиглэж, жүжиглэж чадахгүйч камерын өмнө байх дуртай учраас энэ төрлийн бичлэг хийсээр өнөөдрийг хүрчээ. Nicholas Perry-гийн хувьд OCD буюу өлөгт бодол, албадмал үлийн эмгэг, за мөн ADHD буюу анхаарал дутмагшил хэт хөдөлгөөндөх эмгэгүүдтэй. За тус бүрд нь хэлбэрлэх юм бол OCD эмгэгтэй хүмүүс нь хүсээгүй давтамжит бодлоо толгоонд нь төрөх нь олон байдаг бөгөөд тэдгээр нь ямар нэгэн үйлдэлийг хийх шахалт нь болж өгснөөр тэр үйлдэлээ одоо байн давтаж эхэлдэг гэсэн үг. Жишээлбэл зарим хүмүүсийн хувьд бол нэг юм ингээд айгүйх цэвэрлдэг ч юм уу те, нэм бактериас айх ч юм уу. За харин анхаарал дутмагшил хит хөдөлгөөндөх эмгэг буюу ADHD-гийн хувьд ярих юм бол энэ төрлийн хүмүүс нь зарим үед анхаарлын сайн төвлөрөхгүй, гинт их их хүчтэй мэдрэмж авснаа дараа нь гинт ятарсан юм шиг байдаг. Тэгээд юмд анхаарлаа төвлөрүүлэхэд бол маш их хэцүү байдаг. За магадгүй түүний сэтгэл зүйчд удаан хугацаагаар явуулж гэр бүлийнхэн найз нөхөд нь түүний сэтгэл зүйн эрүүл мэндэд анхаарч мөнгөний эмгэгүүдтэй нь ажилласан бол миний бодлоор ийм байдалд хүрэхгүй байсан болов гэж би бол бодож байна. За мөн бид нэр социал медиаг сүүлийн үед хит их хэрэглэж байгаа нь буруу зүйлийг маш их өгшүүлж дэмждэг болсон байна. Тэгээд ингэснээр бид нэр тухайн хүнийг өгшүүлж дэмжиж байгаа боловч яг үүндээ тэр хүний амьдралыг алж байна л гэсэн үг юм. Гэхдээ хамгийн чухал бидний ойлгох ёстой нэг зүйл бол хүний амьдрал бол хүний өөрийнх нь гарт байдаг. Тийм учраас та бүхэнд би энэхүү бичлэгээрээ юу гэлхийг хүсэж байна гэхээр
Ямар нэгэн зүйл нэр хүнд алдар мөнгөний төлөө эрүүл мэндэ битгий хохироогооч ээ гэж хэлмээр байна. Одоо Николас Перигийн хувьд бол түүний үзэгчтэн түүнд маш их санаа зовж байгаа. Сайн мэдээ нь юу вэ гэвэл сайхан 6 дугаар сар тэрээр шинэ бичлэгээрээ 40 кг торсон тухайга ярьсан байсан. Үзэгчд олон би хүртэл түүний өмнөөс маш их баярлж байгаа энэ амжилтанд нь. За тэгээд та бүхэндээ бас нэг зүйлийг хуваалцахад яг үүндээ надад ч ихсэн ийм идээд маш их таргалсан үеүүд одоо байгаа. Би одоо 10 кг нэмсэн. Тэгээд сарын нос тасгал хийгээ, тасгал хөдөлгөөн хийж, жингээ хасаж эхэлсэн мөгөөд энэ хүү Николас Перигийн бичлэгүүдийг үзээд надад яг өндөд тормаар санагдсан, жингээ хасмаар санагдсан, эрүүл амьдрамаар санагдсан урам зориг өгсөн гэж хэлж болно. За тэгээд ингээд та бүхэндээ гэж хэлэхэд эрүүл мэнд эрхэм баян буюу таны сэтгц болон бие махбодын эрүүл мэнд мөнгө үзэлт алтар нэр хүнд өөр юугаар ч үнэлэгдэхгүй хамгийн чухал юм шүү гэж би хэлмээр байна. За мөн та бүхний ойр тойрон найз нөхөд гэр бүлийнхэн дунд хин нэгэн сэтгэлзэн эрүүл мэндэд анхаарахгүй ч юм уу те сэтгцийн эрүүл мэндийн хувьд сэтгэлзэн эрүүл мэндийн хувьд хэцүү байвал та гараад сунгаж тэр хүн тус болоорэ. Тэр хүнд заавал туслах хэрэгтэй шүү гэж би энэ бичлэгээрээ дамжуулж хэлмээр байна. За ингээд та бүхэн таалагдсан бол манай YouTube чаналыг subscribe хийж, like, share хийгээрэй. Баяртай.